За сайн байцгаана уу? Өнөөдөр шинэ сар Арслангийн ордод гарч байна. За танд илгээх шинэ сарны мессеж юу байх вэ гэсэн юм сэдвтэй уншлага хий. За нийт 3 үзэр сонгоно. Үзэр маань Queen of Swords гэсэн юм үзэр байна. За хоёр дахь үзэр маань Page of Pentacles. За гурав дахь үзэр маань Disappointment гэсэн юм үзэр байна. За та өөрт хамгийн их таалагдчих байгаа нэг үзрийг сонгоно. За нэг дугаарыг сонгосон хүмүүсийнхээ уншлагыг хамтдаа эхэлцгээе. За танд илгээх шинэ сарны мессеж юу байх вэ? Aquarius, House 4, Dream. За тэгэхээр таны хувьд хумхын орд 4-р house. За Dream гэсэн юм мессежүүд гарч ирсэн байна. За тэгэхээр 4-р хаус гэдэг маань таны гэр бүл хайртай дотны хүмүүстэй холбоотой. За ийм бол шинэ сар гарч байгаа юм байна. За та илүү их одоо нөгөө нэг гэр бүлтэй анхаарах, гэр бүлийн хайртай дотны хүмүүстэй анхаарал хандуулах, мөн өөрийнхөө нөгөө нэг дотоод гүн гүнзгэр өнгөх ч юм уу ийм үйл явдал болж болно. За энэ нь болохоор хумх буй агаар махбодтой ийм ордод байгаа учраас за гэр бүлийнхэнтэйгээ илүү их ярилцах ч юм уу, за ийш тийшээ явах ч юм уу, хөдөлгөөнтэй байх. За ийм хөгжилтэй зүйлсийг хамтдаа хийж өнгөрүүлэхтэй, цагийг зугаатай өнгөрүүлэх ч юм уу, иймэрхүү үйл явдлууд байж болно. За нэгэн хэвийн ийм бас нөгөө гэр бүлийн стилээс илүү одоо гэр бүл дотор байгаа тэр гишүүд нэг нэгнийхээ хувийн орон зайг хүндэтгэх ч юм уу те айгүй юм бие даасан эрхчлөөтэй бие даасан юм хүмүүс ийм төрлийн гишүүд байж магадгүй. За та бол мөн бас гэр бүлтэй айгүй тийм бие даасан танай гэр бүлийнхэн хувийн орон зай руу одоо нөгөө хин хинний хувийн орон зай руу хэд нэвтэрдэггүй чөлөөтэй ийм төрлийн хүмүүс байх боломжтой. За тэгээ гэр бүлийн хүмүүсээс за гэр бүл дотроос идэ ингээд танд ямар нэгэн дэмжлэг сайхан зүйлсийг одоо нөгөө нэг сайхан мэдээ дуулгах ямар нэгэн одоо таны ажил амьдрал карьер одоо хичээл сурлага энэ бүгдэд гэр бүлийнхнээс нь одоо дэмжлэг туслалцаа ирэх сэтгэл зүйн бас ийм дэмжлэг боломжууд бас ирэх. За гэр бүл хамаатан садны хүмүүсээс танд бол маш их юм боломж ивэл дааз ивэл гэх юм иймэрхүү зүйлс бол ирж байна. За тэгээд энэ одоо боломжийг бүү алдаарай, өөртөө ихтэй байгаарай, шийдэмгий байгаарай, зоригтой байгаарай гэд Queen of Swords буюу ийм эрэлхэг дайчин ийм хатны хүзэр гарч ирсэн байна. Тэгээ агаар махбодд байгаа учраас өөртөө ихтэй, зоригтой, шийдэмгий байж за энэ боломжийг одоо бүү алдаарай, энэ боломжийг бас ингэж гой сайхан ашиглах ч юм уу иймэрхүү байж болно. За хамгийн сүүлд нь танд хэлж би сүүл мессеж байх уу? Харцгаая. За keep silent гэсэн байна. За тэгэхээр таны хувьд дотгошоо одоо ингэ чимээгүй байх ч юм уу ийм цаг хугацаа бол танд хэрэгтэй. За тэгээ өөрийнхөө сэтгэл хөдлөл өөрөө одоо тэр дотоодоос ингэж гарч иж байгаа тэр дуу хоолойг төр зурна хойш нь тавиараа гэсэн байна. Тэгээд бүх зүйл одоо ингэж болох хэвээр дарааллаараа болох хэвээр ингэж цаг хугацаа тохиоллолоороо ингэж болж өнгөрнөө. Тэгэхээр одоо ингэж нэг юм чимээгүй болж хэсэг ингэж дотгошоогоо болох ч юм уу иймэрхүү бас хэрэгтэй үе болов уу гэж харагдаж байна. За нэг дугаарынхандаа баярлалаа, амжилт хүсье. За 2 дугаарыг сонгосон хүмүүсийн маань картууд бол юм байна. За 2 дугаарыг одоо сонгосон хүмүүсийн маань карт болохоор агаар махбод, гал махбод, Марс буюу ангараг
одоо ийм хүзрүүд гарч ирсэн учраас таны хувьд бол маш их ийм гал махад гал эрт хүчтэй тэгээ хий агаар гэдэг ийм нэг хөөрөлтэй ийм нэг дээгүүр ингэж нэг ийм хөвсөн ч юм уу хит ийм сэтгэлийн хөдөлгөөн өөрөлтөө ийм нэрэг байх боломжтой. Тийм учраас ямар нэгэн зүйл одоо бодож төлөвлөж байгаа бол тэр зүйл дээр илүү их газардах бодтойгоор авч үзэх ч юм уу ингэх шаардлагатай үе. За энэ дээр агаар махад буюу та бол маш нээлттэй. За аливаа зүйлийг хурдан суралцдаг, хүмүүстэй сайн харилцаа холбоо тогтоодог, хурдтай ийм төрлийн хүн. За мөн гал махад буюу маш их ийм эрч хүчтэй, өөртөө итгэлтэй, зоригтой, өөдрөг, хүсэл тэмүүлэлтэй ийм эрчим энергээр дүүрэн хүн. За тэгээ мөн таны ангараг гараг эрч хүчээр дүүрэн, хүсэл тэмүүлэлээр дүүрэн. За ийм ангараг гараг бол таныг ивэж байна. Тэгэхээр таны хийх одоо тэр урагшаад дэвших, үйлдэх тэр зүйлд бол та маш өөртөө итгэлтэй, эрчим энерги, эрч хүчээр бол дүүрэн байна. За гэхдээ энд ингээ хитрхи их одоо гал махад агаар байгаа учраас та ингээ жоохон газардах жоохон тийм шороо махад буюу ийм газардах энерги бол хэрэгтэй. Тэг ямар нэгэн зүйлийг шинээр эхлүүлээ гэж бодож байгаа бол одоо ийм бодиттой төлөвлөгөө гаргах, илүү бодитоор харах, буурсортой хандах, за ийм хүлээцтэй хандах ч юм уу иймэрхүү шороо махад газардах энерги бол хэрэгтэй гэж гарсан байна. За тэгэхээр 2 дугаарыг одоо сонгосон хүмүүс маань за ямар нэгэн шийдвэр гаргах гэж байгаа бол ч юм уу хитэх сэтгэлийн хөдлөлөөр хандахгүй байх. Илүү бодитоор хандах ч юм уу те танд бас юм шороо бол усан махуудын найзууд байдаг бол тэр хүмүүсээсээ зөвлөгөө тусламж авах хэрэгтэй. За хамгийн сүүлд нь танд илгээж буй сүүл мессеж карт байх нэг таарцгаая. За план гэдгсэн мэн тэ энэ дээр бас ингээд төлөвлөөрэй гэсэн карт гарч ирж байна. За тэгэхээр төлөвлөгөө гаргаарай. За та өөрийнхөө хийх гэж байгаа ажил одоо үйлдэй гэжсэн бодож байгаа тэр зүйлдээ яг ингээд эхнээс нь дарийн оновчтой гэх юм уу төлөвлөгөө гаргаад ингээд бүр яг бичээд цаасан дээр буулгаад тэгээ эхнээс нь яг ингээд дарааллын дагуу юу хамгийн ихэнд хийх хэрэгтэй байна тэрнийхэн дагуу үйлдэж эхлэрэй гэсэн мессеж байна. За 2 дугаарыг сонгосон хүмүүстээ амжилт хүсье. За анхаарал тавьсанд баярлалаа. За 3 дугаарыг сонгосон хүмүүсийн амжилтыг хамтдаа харцгаая. За арслангийн ордонд гарч буй шинэ сарны мессеж. Ямар мессеж байх вэ? За танд илгээж буй шинэ сарны мессеж бол house 8 буюу 8 дугаар гэр, охины орд, 1-р гэр гэсэн байна. За тэгэхээр энд юу харагдчих байна вэ гэхээр 8 дугаар гэр бол өөрчлөлт. За таны амьдралд өөрчлөлт, томоохон өөрчлөлтүүд явагдчих байна. За үеийн өртөө холбоотой өөрийнхөө одоо ингээд айдастай нүүр тулах. За ямар нэгэн ингээд нэг үлийг дуусгар болгох. За энэ нь бол нэлээд бас бодтой эмх цэгцтэйгээр энэ үйл явдал бол өрнөн. За таны эрүүл мэндтэй холбоотой өдөр тутмын одоо хийдэг үйл ажиллагаатай холбоотой байж болно. За мөн одоо эмнэлгийн үйл ажиллагаатай холбоотой. За та эсвэл одоо нөгөө таны энэ бие дээр явагдаж байгаа өөрчлөлт та таны бие өвдөх ч юм уу эсвэл нэг юм хагалгаанд орох эсвэл хүүхэд төрүүлэх ч гэдэм үү те таны бие өөрчлөгдөж байгаа юм бодтой юм үйл явдал болно. За мөн таны эргэн тойронд та хин нэг асарж байгаа ч юм уу нэг юм асран хамгаалах аль эсвэл юм нөгөө нэг хүмүүнлэгийн үйл ажиллагаатай холбоотой юм үйл өөрчлөлт явагдаад за тэгээ хамгийн сүүлд нь 1-р гэр буюу энэ өөрчлөлтийн үр дүн та ингээд нөгөө өндөгнөөсөө хагараад шуу болон нисэж байгаа шиг энэ бүхний эцэст таны үзэл бодол ертөнцийг харах өнцөг бол маш их өөрчлөгднө. Та илүү ингээд бие даасан илүү нөгөө алсын хараатай амьдралын зорилготой ч юм уу ингэж энэ өөрчлөлт бол таныг ийм болгоно, ингэж өөрчлөнө. За энэ бүх үйл явц
процессын үр дүнд та илүү өөрийгөө олох ч юм уу яг юу хийх ёстой, яг хаашаа явах ёстойгоо илүү ингэж олсон ийм процесс явагдана гэсэн мэл мессеж харж ирсэн байна. За тэгээд disappointment буюу одоо урам хугаралт. Өөртөө итгэлтэй байгаарай. За гомдол өөртөө илүү их гомдсон, өөртөө итгэлгүй, өөрийгөө ингэж хангалтгүй гэж үтсэн тэр бүх бодлоосоо урам хугаралтуудаасаа одоо ингэж өөрийгөө чөлөөлөөрэй. Одоо үргэлж одоо боломж бол байдаг шүү. Одоо та дэлхийн ертөнцийг хэрхэн яаж харна, бүх зүйл тгийж харагдана. Тэгэхээр ингээ ардаа байгаа энэ аягнуудыг харах боломж орон зай, одоо тэр цаг хугацаа, сэтгэлийн тийм нэг жоохон ингээд том цар хүрээгээр нь харах тэр ингээ ууж сэтгэлийг бас өөртөө өгөрэй гэсэн юм мессеж ирсэн байна. За хамгийн сүүлд нь танд үлгээ сүүл мессеж хамт тааштай. Spire гэсэн юм мессеж гарч ирсэн байна. За тэгэхээр өөрийнхөө яг нөгөө нэг юу хүсэж байгааг, юуг авахыг хүсэж байгаа, ямар болохыг хүсэж байгаа. Тэгээ тэр бүх зүйлээ хүсэж одоо ингэж чин сэтгэлээс хүсээрээ тэгэх юм бол одоо таны тэр ингэж хүсэж мөрөөдөж байгаа тэр бүх зүйл биелээ болох боломжтой. Тэр өөртөө ингэж юм итгэл найдвараа бүү алдаарай гэсэн юм мессеж гарч ирсэн байна. За 3 дугаарыг сонгосон хүмүүстээ амжилт хүсье, баярлалаа.